Монгол улсын төрийн албаны тухай хууль болон Монгол улсын ерөнхийлөгчийн төрийн захиргааны албан хаагчийн тангараг өргөх ёслолын журамд заасны дагуу аймгийн төрийн жинхэнэ албан хаагчийн тангараг өргөх ёслол өнөөдөр боллоо. Төрийн жинхэнэ албан хаагчийн тангараг өргөх ёслол аймгийн төрийн захиргааны 26 албан хаагч оролцож төр ард түмнийхэн өмнө үндэс шударга ажиллагаа илэрхийлж төрийн далбаанд хүндэтгэл илэрхийлэн тангарагын бичигтэй гарын үсэг зурсан юм а. 26 төрийн жинхэнэ албан хаагч бол төрийн захиргааны жинхэнэ албан хаагчийн тангараг өргөлөө. За энэ голцоо бол бас агентлаг байгууллагуудад одоо ажиллахаар одоо тусгай шалгалтаа өгч тусгай шаардлагыг хангасан төрийн албан хаагчид маань бол тангараа өргөлөө. Үүн тохиолдол одоо хөтөлбөр албан жүжигчлэгний газар, за хэлийн мэрэгжлийн хэлтийн газар, нийгмийн даатгал, татвар, худалдаа авах ажиллагаа, төрийн газар гэдэг ингээд байгууллагуудын одоо төсөвшинлэлийн зэрэгтэй одоо албан хаагчид бол болцсон. Өнөөдөр тангараа өргөлөө. Монгол улсын төрийн албаны хоолын одоо шилжсэн найрал бол 2019 оны 1 сарын 1-ээс эхэж ирж байгаа албатай төрийн албаны одоо 5 дахь үе шийдвэл явагдаж байгаа. За энэ албатай төрийн алба маань өөрөө мэрэгжсэн, доктортой, чадхан зарчим дүнсэлсэн байх гэсэн шинэ одоо зарчмуудыг хэрэгжүүлж байгаа. За энэ үеэн дээр бол төрийн албаны одоо хууль ёсны томилгоонуудыг бол шаарддаг гэсэн. Тухайлбал энэ дээр бол төрийн албаны шалгалтыг бол хоёр төрлөөр авдаг гэсэн. За ерөнхийдөө суурьсан эсвэл шалгалтанд одоо төрийн албаны нөөцийг үүсгэх зорилготой авдаг шалгалт байгаа. За тухайн мэрэгжлийн одоо албан тушаалтны тохирох одоо ажлын байруудыг зарлаад авдаг шалгалт бол тусгай шалгалт гэдэг байгаа. Ингээд тусгай шалгалтанд бол тусгай шаардлага гэж байгаа нөөцд байгаа албагчдаас бол шалгалт өгдөг юм үзлэгтэй. За төрийн албан хаагчийн тангараг өргөх ёслолын үеэр аймгийн сэдрагын орлогч Март төрийн албан хаагчдад хандан үг хэлсэн юм а. За тэрээр шинээр тангараг өргөж байгаа төрийн албан хаагчдад баяр хүргэе. Төрийн албан хаагч болж Монгол төрийн өмнө тангараг өргөн гэдэг нэр төрөнг хэрэг. Хуулийг биелүүлж иргэдийнхэн эрх ашиг сайн сайхны төлөө өргөсөн тангарагта үнэнч ажиллараа гэсэн юм а.